Би сонсохоос айхгүй, би эсэргүүцэхээ больж байна. Дотооддоо хоолойгоо би хүндэтгэн сонсож байна. Миний хоёр чихэнд гэрэл зөөлөн орж байна. Зүүн ба баруун тэнцвэртэй нэгдэж байна. Миний сонсгол аажмаар сэргэж тодорч байна. Бүх сад дотгор амар тайвнаар арилж одож байна. Би сонсож байна. Би ойлгож байна.